Бидний хайр тав халамж тань анд нөхөр шин шав өвөгтөн Нэмцэрэнгийн Бямсүрэн 1956 онд одоогийн Дундуб аймгийн Дэлгэр цог цум баг газрын чулуу Наран ингэ хэмээх газар Даш Тэндэв Цэрин Ишигт нарын баг хуулан мэндэлж 1958 онд төрсөн эгч Аюуш хань Нямцэрэн нарт үрчлэгдэн Улаанбаатар хотод шилжин суурьсан юм. Улмаар 1971 онд 7-р ангинд төгсөөд Дүрслэх урлагийн дунд сургуулийн Монгол зургийн ангид элсэн орч 1975 онд уран зураачийн мэрэгжил эзэмшсэн юм. 1979-1986 онд бүгд наримдах Болгарард улсын Софи хотод үндэсний урлагийн академид монументал чимэглэлийн зураач мэрэгжлэр суралцсан төгссөн юм. Тэрбээр 1986-1990 онуудад монументал зургийн үйлдвэрт зураач 1995 онд соёл урлагийн дээд сургуулийн чимэглэх уран зургийн танхимд багш 1998-2000 онд зан уузрын нэрмжит дүрслэх урлагийн музейд менежер орлогч даргын ажил тус тус хийж 2001 оноос Монголын урчуудын эвлийн хороонд чөлөөт уран бүтээлчээр өнөө хүртэл ажиллаж байна. Тэрбээр 1975 оноос хуучнаар социалист орнуудаар болон Япон, Англи, Энэтхэг, Хятад зэрэг орнуудад зохион байгуулагдсан үзэглэнгүүдэд оролцож байна. Түүний монументал чимгэлийн уран бүтээлүүд Монголын урчуудын эвлэлийн уран сайхны фонд, Монголын уран зургийн галерей, шашны их сургууль, Гоё Балтай аймгийн музей, Арив Жахутагтын хийд, Дүрслэх урлагийн музейн сан хөмөрөг, Англин баг Лондоны уран зургийн галерей, Энтекин Дели хотын галерей болон Болгар, Бельг, Япон, Орос зэрэг улсуудын хувийн цуглуулгад хадгалагдаж байдаг юм. 1979 онд Төрийн Ордны Соён бот танхимын хаалга хан Таазны чимгэллүүдийн их загвар 1985 онд Варна хотын Далайн цэргийн академийн ханын чимгэлэл 1986 онд Болгар цууга Монгол улсын элчин сайдын яамны хүлийн авалтын танхимын чимгэллүүд 1987 онд хан үлдүүргийн соёлын төвийн ханын чимгэлэл Найрамдал парк Төрдөг Вашингийн чимгэлэл Баян Хонгор аймгийн Хөгжимтөд Рамин театрын ханын чимгэлэл Биокомбинатын хүлээн авалтын танхимын чимгэлэл 1989 онд Эрдэнэт хотын үйлчилгээний төвийн ханын чимгэлэл Дархан хотын тавын А байрны ханын чимгэллүүдийг хийж гүйцэтгэж байлаа. 2016 онд Өвөр Монголын Өр Дүнзэс хорны хотод Төмөн Үртэн зам уран бүтээлийн хамтарсан үзэглэн 2017 онд Монголын урчуудын эвлэлийн хорооны үзэглэнгийн танхимд Гавагийн Төмөр болон Нямцэрэнгийн Бямсүрэн уран бүтээлийн хамтарсан үзэглэн зэрэг уран бүтээлүүдийг амьд ахуйдан төрөвж байна. Та миний бидний хэн мөн шин шүтэн бид таны хан үргэлжлэл билээ. Гэр бүл төрөл төрөсөд андын нөхөд бидний хэн сэтгэл зүрхэнд мөнхөд оршин. Та миний бурхны орнодон инх амглан нойрстоо.